чинь танаа үзэгчдэд хай гэхчээс. Хай. Окей. No, no. No, no. I am not. I am not like that. No, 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 no. Don't touch me, dude. Oh no. Oh fuck. Oh no. Я мэчин гар бүр хөстөө данда. Тостооч. Бүр цацаагаан мэчин бүр хөстөө царцааж байна данда. Ам. Tonight the creeper's gonna steal our. Аа мөн үү нүү наа мөн үү сүгчтэй талах. Миний сумыг хөх. Ирчүүдийг өдөн яндас итгэдэг надад дөгөөч. Бо бургер гэнг. Бургер гэнг. Yes. Гэнг. No, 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 not, not yes, gay. Burger gang, yes. Not hot dog. Burger gang, yes. Join Burger Gang PLS. Hadash. Yo, Jihin, yagat ang biwi. Terrorism. Ay, hato ni. Тэгэ данда ботер анда ботер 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 анда ботер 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 ту тун диш гара бот анда бот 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 анда анда мен да мен я ми уцаад өгчөр анда мен чи орон жам чадхгүй авч байгаа анда анда мен чи орон жам чадхгүй авч байгаа анда анда чадхгүй авмаас үнтэ анда мен чи чадхгүй авч байгаа А шигээр тагараа ин хэрэг та цэвэрл өвдөлт дээр ара. Даана мэтэн ийм дөрөв авчигаан да. Гүй гүй. Ээ цаа ийм дөрөв. За хайч ханда. Хайч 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 ханда. Наач яхаар ийм дөрөв байдгийг бол цаа юу. Мэ ой анда гой скин данда. За мэм. Цэвэрл өвдөлт нас тэ. Ой. Хайнас чиник. Манай зург цан. Хайнас чи, хайнас чи, хайнас чи. Хай чи. Hello. Шасэма. Баа урт наа. Одоо чи салах боо мэн. Бот. Бот, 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 бот. Ботара, ботара, ботара. Уу, чика пара төлөлгөө. Пара өний ихний арга. Shut up. Урагшаагаал буудаж ш. Түл онтол таарч. Дугаа байна та гэж чи дугаа байна. Хэлөө. Shut up. Shut up and play the game. Creeper. Oh man. Итгэхгүй яасан чи? Итгэхгүй.